Монгол хэддийн хамтарсан цайрт минерал компани нь анх 1998 онд байгуулагдаж 2005 оны 8 дугаар сараас эхлэн Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын нутагт орших төмөртийн овооны цайрын баяжуулах үйлдвэрийг ашиглалтанд оруулан өдгөө үйл ажиллагаа тогтворцсон Монголын томоохон уулуурхайн компаниудын нэг болоод байгаа. За тус компани өнөөдөр шилдэг 100 аж ахуй нэгжийн 18-т эрэмблэгдлээ. Татвар төлөлтөөр 18-т ашгийн хэмжээгээр эхний тав багтжээ. Тэгэхээр хэдийн эдийн засгийн хямралтай хэцүү үедсэн шилдэг удирдлагын баг те нийт ажил албан хаагчдынхаа нөрх хөдөлмөрийн хүчээр юулаа топ аж ахуй нэгжийн 18-д зөкслөө. А мөн татварын хэмжээгээрээ улсынхаа өмнө бас 18-д жигслээ. Татвар төлөлтөөрөө ашиг компани цэвэр ашиг орлогоороо бас 5 зогслоо. Энэ бол маш их амжилт гэж бодож байна. Тэгээд топ аж ахуй нэг шалгуулалтанд манайх бол 11-р жилдээ маш амжилттай оролцож байна. Цайрт минерал компани нь хамгийн анхны тогтвортой байдлын гэрээг 1998 онд Монгол улсын засгийн газартай байгуулсан бөгөөд 2006 онд Монгол улсын их хурлаас стратегийн ач холбогдол бүхий ордуудын жагсаалтанд хамруулсан юм. За 2007 оны 8 дугаар сараас тогтвортой байдлын гэрээндээ өөрчлөлт оруулж аж ахуй нэгжийн орлогын татвар болон нөөц ашиглалтын төлбөрийг одоо мөрдөгдөж буй хуулийн дагуу бусад уулуурхайн компаниудын нэг адил төлж байгаа юм аа.